За та бүхний энэ өдрийн амар амгалан айлтгаж байна. Тэгээд дөнгөж сая онгоцноос буулаа. Тэгээд Арабын нэгдсэн Эмират улсад хийсэн айлчлалаас дөнгөж аяны дөрөв мутллаа. За энэ айлчлалаас бол бас ганцэг дүүрэн аяны богц дүүрэн бол буцаж ирлээ. За ингээд та бүхэн бүгдээрээ мэдж байгаа бах сая өнгөрсөн өдрүүдэд Дубай хотноо бид бүхэн оюу толгоон удаан хүлээсэн гэрээндээ бид бүхэн энэ дад уурхаг үргэлжлүүлж ажиллах энэ төлөвөнд бол гарын үсэг зурлаа. За манай ажлын хэсэг айлын ажлын хэсэгт Улаанбаатар хот, Өмнө Говь аймаг, Сингапур, Лондон, Дубайд гээд ингээд үргэлжлүүлж энэ хилцээрүүд бол явсны үр дүнд бид нэр Дубайд хамгийн сүүлийнхээ хилцээг хийж энэ гарын үсгээ бол зурлаа. За оюу толгоон Далдуурхайг эхлүүлэхтэй холбогдуулаад би хэд хэдэн зүйлүүдийг хэлье. За нэгдүгээрт бол 2009 оны хөрөнгө оруулалтын гэрээг хүндэх асуудлыг бол айлаа талаас тавигдаагүй. Мэдээж айлаа талд нь хөрөнгө оруулалтын гэрээнд нэмэлт өөрчлөлт оруулах хүсэлт байгаа. Гэхдээ энэ хилцээрийн явцад бол энэ асуудалт бол хөндөгдөөгүй. 9 оныхоо гэрээгээр бид нар бол үндэслэж явсан. Бид нар бол Далдуурхайг эхлүүлэх үндсэн асуудлуудаа ярилцсан гэсэн үг. За хоёр төр бумын хэтрэлтийн асуудлыг бол ярьдаг 2009 оны тэр зүгээр. За бид нар айлаатаас ярьсаар байгаад 1.2 төр бумын энэ тэзүүгийн хэтрэлтэн дээр бид нэр удирдлагын зардлын төлбөр бол төлөө. За бус дээр нь бол төлөхгүй гэдэг дээр бол хоёр тал бол тохиролцсон байгаа. За бидний хувьд бол Монголын талд бол ашигтай болсон бас нэг зүйл бол удирдлагын энэ менежментийн зардлыг 6% бол тогтоосон байсан. За энийг бид нар бол Далдуурхан бүтээн байгуулалтын үйл явц үргэлжлэх 7 жилийн хугацаанд 3% дээр бол буулгаж бол барьхаар ингэж бид бүхэн бол тохиролцож чадсан. За дараагийн нэг асуудал бол бүх зардлыг Монголын тал бол хянах болцоотой болж байгаа. Хоёр талаас 2-2 хүн оролцсон ажлын хэсэг гаргаад Монголын талын хүн ахлаад энэ одоо цаашид оюу толгой уурхаад дээр хийх бүх зардалтай бол хоёр тал бол аль аль талаас Монголын засгийн газараас өөрийнхөө хяналтыг тавих болцоотой болсон. За та бүхэн бол нэг тоог бол байнга сонсч ирсэн байх 53-47 гэд Монголын тал бол энэ төслийн өгөөжийн 53% авна. Рио Тинтогийн тал 47% авна гэд. Гэхдээ энэ зарчим бол урд талд нь ямар нэг баримт бичгэн дээр бол тусагдаагүй байсан. За одоо бид нэ Далдуурхайг эхлүүлэх энэ төлөвөнд бол энэ залтыг бол аль биесээр бол тусгсан байгаа. За ингээи хоёр талаас бол бүх тооцоонуудыгаа бол нэгтгсэн. Бас бидний хувьд бол гадны том зөвлөх компаниудыг авч ажиллуулахгүй гэдэг ийм шүүмжлүүд бол хуучин гарч ирсэн. За энэний дагуу бол хуулийн Sherman Sterling гэдэг том одоо компаниг бид нар хуулийн зөвлөхөөр Amun Blackstone гэдэг энэ компаниг санхүүгийн зөвлөхөөр бол авч ажилуулсан байгаа. За энэ үндсэн дээр бол хоёр тал бол хуучин бол янз бүрийн өөрийнхөө тоог бол ярьдаг байсан. Одоо үндсэндээ хоёр талын бүх тооцсон тоонууд бол нэгдсэн нэг тоон дээр бол очисон гэж хэлж болно. За энэний дагуу хуваалтыг тооцоход бол төрөүний 53-47 гэдэг харьцаа Монголын талд бол 54.9% бол очихоор ингэж бид нар бол бүх тохиролцоогоо хийсэн. За одоо ингээд 54.9% дээр бид нар бол тохиролцлоо. Инээс илүү бол Монголын талд бол ашигтай энэ 2009 оныхоо хөрөнгө оруулалтын гэрээгээр байх бол боломж бол байхгүй гэдэг бас шууд хэлхийг хүсэж байна. За татварын асуудал бол үүссэн байсан. Татварын нэмж бид нар 30 сая долларыг төлөөд нөгөө айлын талаас бол олон улсын арбитр руу хандгач гэсэн тэр бүх процессыг зогсоосон байгаа. Ингээд татвар дээрээ бид бүхэн 30 сая долларын татвараа бол аваад цаашаа бол бид нар татвар дээр бол ямар нэг маргаангүйгээр хоёр тал бол бүх асуудлуудыг ойлгож цаашаа явахаар бол ингэж тохирсон байгаа. За татварын асуудлуудыг бол гэрээнийхээ дагуу 2009 онд бол тогтворч хөстөй байсан тэр хүрээгээр нь амун Монгол улсын өнөөдөр хүчин төгөлдөр үйлчлж байгаа хуулиудынхаа хүрээнд бид нар татварынхаа асуудлыг бол нэг мөр шийдсэн. Одоо дахиж энэ төсөл дээр бол татвартай холбоотой бол элдв маргаан бол гарах шаардлагагүй болсон. За энэ байгуулсан төлөвлөгөө бол ямар ч нууц юм бол байхгүй.
гэрээ төлгөөнд гарын үсэг зурсны маргааш нь энэ өөрө олон нийтэд зарлагдсан паблик кампан байгаа учраас энэ бүх вебсайт дээр гарсан байгаа. Бид нэр Монгол орчуулгыг нь маргааш засгийн газрын веб хуудсан дээр бас аль биесээр тавина. Энд бол нуу чаах нуусан барьсан гэсэн юм бол огт байхгүй гэдгийг бол хэлхийг хүсэж байна. За одоо бол бид нэр бол үнэхээр оюу толгоон гэрээ яаж манай гадаадын хөрөнгө оруулалтыг хааж боож байсан, яаж Монголын талаар буруу сэтгэл төрүүлж байсныг бол шууд бол байдал дээр бол бид нар харж байгаа. За оюу толгоон гэрээ зурсны дараа та бүхэнд энийг одоо хар. Монгол улсын засгийн газрын бондын хувь хэмжээ, хүү өөрийнх нь үнэлгээ, мөн ингээд бусад гаргаж байгаа хөгжлийн банк болон худалдаа хөгжлийн банкны бондын хүүнүүд, за дээрэс нь бол оюу толгоо Туркисил, ММС гэдэг энэ бүх бондын Монголд бол дандаа ийгээр огцом өсөж байгаа. Бүх үзүүлэлтүүд нь сайжирч байгаа. Тэгвэл бид нар энийг бүгдээрээ хүсэж ирлээ шүү дээ. Бүтэн сүүлийн 2-3 жил бид нар энэ асуудал маань гацсан. Сүүлийн 20 сар царцсан. Тэгээ одоо хөдөлөө үр дүн ийм байна. Бид нар ийм үр дүнгийн төлөө явсан учраас энэ бол далд тухай эхлүүлсэн бүх ажил бол Монгол улсын эрх ашигт бол бүрэн нэгэн юм ажил болж байна гэдгийг бол би бас шууд ерөнхий сайдын хувьд хэлхийг хүсэж байна. Тийм учраас одоо ямарваа нэг хувь ус төрчдийн өөрсдийнхөө оноо цуглуулах энэ ажлыгаа энэ хүмүүсийнхээ хувь заяа шийтгэхээс Монгол орны хувь заяа шийтгэхээс дээр тавьдгаа одоо болцгоё. Одоо бүгдээрээ ажиллах цаг болсон. Оюу толгоогоо шийтлээ. Одоо дараагийн ээжийн засгийн газар их хурлтайгаа хамтраад таван толгоо асуудлыгаа шийтгэхийн төлөө бас ажилт болно гэдгийг хэлхийг хүсэж байна. Австрали экспортыг санхүүжүүлэгч даатгал тэр корпорацаа шүү. Бидний бол санхүүжилтээ хэрэг зогсоосон юм байна. Хэрэг Риотин тал засгийн газар одоо хүсэж байгаа юм бол хэн санхүүжүүлэх боломжтой гэсэн. Ер нь бол 4.2 тэрбум нь бол дэлхийн одоо олон улсын том 14 банкаар бол дамжиж босох хэвээр. Хамгийн гол тоглогчт нь бол одоо IFC, Mega гэдэг байгаа, EBRD байгаа. Энэ одоо банкын байгууллагууд бол оюу толгойн төслийг бол үргэлжлүүлэн санхүүжүүлэх боломжтой гэдэг бол илэрхийлсэн байгаа. Тэгэхээр энэ хэд маань ийм одоо хатуу байсан үртээ энэ төслийг явахын төлөө байгаа учраас бусад одоо үлдэж байгаа банкуд бол энэ асуудал бол ямар ч эргэлзээ авахгүй орно гэдэгт бол бид нэр бол бас эргэлзэхгүй байна. Энэ хилцээрийн үед бол энэ асуудлыг өдөр бол байн хөндөж байсан. Нөгөө талаас бол нэг зүйлийг хэлж байгаа. 2009 оны хөрөнгө оруулалтын гэрээгээр бол энэ асуудал бол нээлттэй байгаа. Болно гэдэг үгтэй байгаа шүү дээ. А өнгөрсөн хугацаанд юу болсон гэхээр Монголын тал нөгөө талтай хэлэхгүйгээр төсвийнхаа хуулийн дээр шууд шинэ орлого тавьдаг. А мөн татварын байц агчнаар очиж шууд 2-3 удаа ансыг нь тэр чигээр нь хааж ясан учраас бидний хооронд итгэлцэл бол алга болсон байна. Бидний хооронд бол ийм хүндрэлтэй асуудлууд харилцаан дээр гарсан байна. Одоо бид нар нэг завин дээр суулаа гэдгийг бол хаана хаана ойлгох ёстой. Ингээд явход бол бизнесийн жирийн үйл явцын дунд бие биендээ итгэлцэл ойлголцол нэмэгдэж байгаа үед Монгол улсын санхүү эдийн засгийн энэ одоо суд ширмсээр нь оюу толгоон мөнгө гүйх, цус гүйх энэ асуудал бол зүгээр л цаг хугацааны асуудал гэж харж байгаа. Тийм учраас нэг завин дээр суулаа. Цаашдаа бид нэг зорилгын төлөө хамтдаа явах юм, хамтагчтай гэдэг энэ ойлголцлыг өнөөдөр бий болох нь хамгийн өөрө чухал асуудал байгаа. 4.2 тэрбум гэж бид төсөөлж байсан. 6 гэсэн тоо яриа бас үнэхээр зүсэж юм даа. Оюу толгоо болон ер нь ямар ч уулуурхан төсөл бол банк одоо хөрөнгө оруулалтыг бол шаардж байгаа. Тийм учраас далд урхаа дээр бол оюу толгоон нийт баялагын 80% байдаг. Тийм учраас бид нар далд урхаагаа эхлэхин тулд зайлшгүй хөрөнгө оруулалт бол шаардлагатай болно. Явцын дунд ч гэсэн ер нь дараа дараагийн хөрөнгө оруулалтын асуудлуудсан бас гарахыг бол үгүйсгүй. Тухайн үед нь бид нар энэ тээцүүгөө бол баталж хяналтаа тавьж явж байгаа хэд бол энэ асуудлыг бол зохицуулах боломжтой гэж ингэж харж байна. Хамгийн мэдээлэл хэрэгтэй энэ Одоо хэдүүлээ нэг зүйлийг ойлгоцгоё. Одоо энд их хурлын гишүүд ч юм уу, ус төрчид ч юм уу хамаатай асуудал биш. Энэ бол одоо эдийн засгийн цэвэр харилцаа, бизнесийн харилцаа, компани хоорондын асуудлуудаа бид нар энэ том том хөтөлбөр, том том төсөл, энэ том бүтээн байгуулалтынхаа зүйлүүдийг бүгдээрээ ингэж ус төржүүлж явах юм бол хэзээш бид нар тамийн дагооноос гарахгүй. Ганбаатар өнөөдөр ямар нэг байдлаар Ганбаатар гишүүн маань ямар нэг асуудал ярихгүйгээр зүгээр процесс ярьж байвал сангийн сайд батлагдсанаар энэ батлагдана гэдэг процесс ерөөсөө байхгүй. Бид нар бол сая гарын үсэг зурснаар энэ далд урхаан бүтээн байгуулалт эхлэх бүрэн одоо болцоо нь бол гарч эхэлж цаашаа бол явж байгаа. Би энийг хүссэн.
Монгол улсын эдийн засаг өнөөдөр энэ дээр ирж байна. Энэ үзүүлэлтүүд өшөө сайжирч явна. Энийг би Ганбаатар гишүүн чүсэж байгаа, Монголд байж байгаа жирийн нэг иргэн чүсэж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Бид нар үр дүнгээ барьж ажиллая. Би олон улс төрийн мархтуу. Өнөөдөр бараг Монгол улсын үзүүлэлтүүд, Монгол улсын энэ хүү химжээ, энэ бүх асуудлууд бол бидний маргаанд бол хариулт өгнө. Монгол улс энэс хожно. Энэс Ганбаатар сайхан бэлэг хоёрын хэн очих уу гэдэг асуудал байхгүй. Тийм учраас энэ асуудал бол явдгараа явна. Ерөнхий сайдын хувьд, засгийн газрын хувьд бол бид нар асуудлуудаа шийдээд явна. Засгийн газар асуудлуудаа шийдэж байгаа зарим хүмүүс онцгой харагдчих магадгүй. А гэхдээ бид нар улс орныхоо төлөө гарах ёстой бүх шийдвэрүүдээ гаргадаг нь гаргаад явах болно гэдэг ихээ үсэж байна. Өнөөдрийн байдлаар нийтдээ 7 орчим тэрбум долларын хөрөнгө оруулалт ороод явж байна. Энэ нь үргэлжлээд бас цаашдаа явна. Түрүүн би бас тэнцэнэс асуусан. Нийтдээ оюуд толгойн далд уурхайн бүтээн байгуулалтанд 6 орчим тэрбум Америк долларын бол хөрөнгө оруулалт шаардлагатай. Энэ нийт үргэлжлэх хугацаа нь 7 жил бол явна гэсэн ийм төлөвлөгөөтэйгээр бид нар бол ажиллаа хийж явж байгаа. За энэ жил бол ажлууд нь явагдана. Эхний хөрөнгө оруулалтууд бол орж ирнэ. Оюуд толгой хөдлөн гэдэг бол зөвхөн нэг төслийн тухай асуудал биш. Оюуд толгой хөдлөн гэдэг нь Монгол улсын эдийн засаг тэр чигээрээ хөдлөн гэсэн үг. Бид нар бол хизээч нэг төслийн үндсэн ашигын талаар зөвхөн ярьж маргалдаг. А цаана нөөдөг хаялга ашиг, цаана нөөдөг үр өгөөжийн тухай бол бид нар дандаа ярьдгүй. Бид нар бол 11 онд тэр өгчсэн тэр сахийн эрг үр дүнгууд, тэр эдийн засгийн тэр үзүүлэлтүүд, тэр эдийн засгийн идэвхтэй амьдрал бол энэ далд урхан үед бол эргэж сэргнэ гэдэг. Энийн төлөө бол бас засгийн газар ажиллах болно гэдэг хэллэгийг хүсчих. За ингээд та бүхэнд анхаарал тавьсанд баярлалаа.